байна. Сумгийн дарга чи байж. Чи олзлогдсон гэсэн юм юу ч юм. Би суллагдчих чадсан. Сумгийн дарга Яаж? Би улсын нууцаа хэлээгүй шүү. Сайн баярлалаа. Чи бол Монгол улсын бахархал. Сайн байг. Гэтэ чи аманд алч өчигдсэн бахаар нь бичээд өгчөө. Нуу мал юу хуцаад байгаа чи. Яхаараа улсын нууцыг тэд нар бичиж өгдөг. Тэр яг уу дарга тэр яг уу. Гэтэ би судлагдаж чадсан. Цол нууц нь юу байсан гэж. Юу байсан? Харин Япон улсад суглаа гэдэг юм гарч. Суглаа. Тэр нь тэр нь хоёр нөхцөлтэй юм билээ. За, ямар хоёр нөхцөл? Маш хэцүү. Эхнийх нь шүү дээ. Сумангийн даргийнхаа нэртэй хурцах. За, хоёр дахь нь. Хоёр дахь нөхцөл нь шүү дээ. Сумангийн даргийнхаа хөнөх. Аа. Чи тэгээ алийг сонгодог? Бит тэнэгтэй тэл татархаа. Та амьд байгаа зү. Чи чи зүгээр Паасан дээр татчих. Чимээг татархаа. Спорт дотоод орсон хүмүүс даатаатай болох боломж, а бас хажуугаар өнгө зурагтай болох боломж. За ирээд өгөх юу вэ? Оо. Юу ирээд өгөх? Юу вэ? Би энийг энийг сураг байгаа юм аа. Сураг бай. Дараа сурах. За гараа чи. Аа. Ловшингийн амрыг чихээд Ээ. аавд нь орж баруун гараа хуглуулад одоо ээж тал зүүн гараа хуглуулдаг юм. Зөв дүүмэн зөв. Наа чи чимхээр хүн амьдрал. Харин тэ. Йоо, наа чис чи бүр ярвааж штэ дүү. Ярваж байгаа юм. Тий. Би одоо верик хүжгэлж чадах болсон. Тэгвэл яа. Наа спорт дотоо. Аа. Спорт дотоод оролц. Тэгээ ладатай бол. Лада модонд орж ирсэн. Лада монод явал та жинс өмсдөгөө. Аа. Эсвэл өнгө зурагтай бол боддоо. Янз янзын хонжирууд байгаа. Наа авчих 3 төгрөг. Гурван юм. Тий 3 төгрөг. Тэгээ яг лаатаатай болох юм. Болно энэ. Аа, яах вэ? Оо цаа. Энэ нөгөө юуны өнчөө улааны нөгөө гомбо штэ. Гомбо лаадад болцсон байна. Тийм үү. Тамбаа юу? Оо мөнгө өгөөрэй. Германаас чадчих юу. Оо шууд уу. Яг ч 3 төгрөг байгаа байх. За. Ай хөрхийн дурсан суглаа. Их хөрхийн дүрсэн суглаа. За хожлоо доо, хожлоо доо. Одоо хожин доо. Ээ. Ээ. Өө энэ суглаа зохиож байгаа өмнөх нь эхнэр нь төрүүлчихлээ ш. Машин авчихлаа ш. Юм голхны юм бэ? Оо ямар тэнэг ш юм бэ? Оо гөө. Оо ки. Оо ла. Яг уу өө. Тэнкер нэг залгыг ямар тийч. За юу нанда мэн нэр аим хэцүү юм болоо чамд хэлэх гээд харин Юу нанда? нам тавиа. Ойр өвч хажуу чүү амт байна уу? Байхгүй байхгүй нээсэ. За. Мань нэг амар нууц юм хэлэх гээд нэ. За Мань шиг нэг excitement гээд карт олоод за тэгсэн чинь картын дотроо юу байсан гэж. юутай. Амар олон хонжууртай. Сулааны карт байсан гэж боддоо. Би газар хөвчихгүй юу? За Тэр шууд аваа кармелцсэн. кармел кармел гэж юу? Тэгээ би ямар яадаг карт юм болоо гэж судлаад үзсэн чинь энэ 5000 суулаа гаргаж байгаа юм байна энэ excitement гэх карт чинь заяа. Үгүй ингэхгүй бол нөгөө нэг хүн нэрээ авах авчих юм шиг санагдаад нууцаар ярьж байна. 5000 суулаатай заяа. Тэгээд энэ юу юу байдаг вэ гэхээр дугуй бэлгэлд юм байна. Азтан болсон үндэ. За гар утас бэлгэлд юм байна. Йоо За тэгээд iPad бэлгэлж байна. ёо. За дээрээс нь тэгээд юу Юу? скутероос бэлгэлж шүү. Тэ одоо энэ төвчлөлтэй байгаа үед Гой гой. бас болоогүй тэгээд хамгийн супер шагнал нь шүү дээ. Хоёр өрөө байртай юм байна. Байраа. Яа зүгээр уу бас машинтай. Машинтай. Тэгээд 5000 сууланаас 401 азтан болгож байгаа. Тэгээд тэр 400 азтан болсон хүмүүстэй одоо сая нэг скутер, машин, дугуй гээл одоо бүхий төрлийн юм бэлгэлж байна. За Тэгээд энэ картыг дахиад эндээс олж авъя. Excitement гэх карт зөндөрийг олж аваад тэгээд хоёр азтан бол байртай болёо. тэгээ байртай болёо. Байртай болъё, байртай болъё. Хөөе хамгийн гайхалтай нь энэ Сибирь тэрвэлтэй хамтард юм байна энэ суглаа чинь. Оо, за. Тэнгүүтээ энэ 5000 хүнээс 100 хүний шууд аялал явуулчих юм байна. Явуулах юм байна. Сонь бохоц. Сонин. Тэгээд энийг чамд хийх гэж залгаж явахгүй да. Чи газ одоо мөнгөөр 100 мянган төгрөгөөр дансан чи байвал энэ карт суулаа авах. За, за. Excitement гэж заяа. Excitement. Боддоо 5000 суулаа. Энэ чинээс 400 азтан тодор нэгэ боддоо. Хөөе, хамгийн сонин нь шүү дээ. Азтан болоогүй хүмүүс биш үү те. Бүгдэнд нь бэлэгтэй юм бэл. Юу гэхээр шүү дээ. Энэ картаараа биш үү те. Одоо энэ таван газараар үйлчлүүлж байгаа юм. Одоо энэ би ч юмруу чатар зургийг явуулсан таван газар биш үү те. Маа таван газараар чи үйлчлүүлэхэд нэг удаа үйлчлүүлэхэд 20 хөнгөлнө. Дараагийн удаа үйлчлүүлэхэд 20 хөнгөлнө. Дахиад үйлчлэхэд 20 хөнгөлж байгаа байхгүй Йоо. юу хийх вэ? Би юу гэж хүний карт тулгаалж идэм мангатаад байгаа чи. Үхийн улгаас ирсэн Газар улгаас гэж байгаа нь олсон. Тэгээд судалж үзэхгүй юу гэсэн чи тийм байд юм байна. За тийм биш үү заа юу шүү чи. Газ юу ягараа. 100 мянган төгрөг үл дахиад суулаа авах. Энэ суулаанд ил оролцъё. Окей.